Сайн уу манайхаа. Дараагийн бичлэгээрээ уулзж байгаадаа баяртай байна. Бичлэгдээ орохоос өмнө лайк дараад, сувгт маань subscribe хийж биднийг дэмжихээ мартав. За ингээд бүгдээрээ бичлэг рүүгээ орцгоё. Underdog хот хаа нэгтээ захын дүүрэгт. Хаашаа ч үгүй зилүүд газрын голд барьсан асар том майхан руу чаман тансаг сүүх тэрэгнүүд цовж эхлэв. Өнөөдөр бол боолын дуудлага худалдаа эхлэх өдөр. Мэдээж хэрэг энэхүү хууж бус үйл ажиллагаад Баскервилл гэр бүлд мэдэгдээгүй байлаа. Бараанууд нь хулгайлагдсан зэрлэгүүд, язгууртнууд болон энгийн ард иргэд. Хөтлөгч тавтай морил та бүхнийг циркт чин сэтгэлээсээ урьж байна. Момлан овгийнхан ч бас хүрлцэн ирээ юу. Энэхүү цэгцтэй гарын үсэг бол Момлан овгийнхны онцгой хэв шинж юм. Ижил сүүдэх бичиг баримт дээр бичсэн 9 шалтгааныг шин харахад та энд худалдагчаар ирсэн бололтой гэж асуув. Павлов Момлан. Тийм ээ, би худалдахаар ирлээ. Хөтлөгч Момлан овгийнх нь үргэлж олон тооны боол худалдаж авдаг эрхэм үйлчлүүлэгчд учраас өнгөрсөн удаа худалдаж авсан боолууд чинь таалагдаагүй юм болов уу гэж санаа зовсондоо асуусан юм. Павлов Момлан. Үгүй ээ, тийм биш. Энд зарагдаж буй боолуудын чанарт би сэтгэд хамзун байгаа. Хөтлөгч хар ус улаанууд та үнэхээр ховор бараа авчирчээ. Би хариуцлагыг нь үүрч сайн үнээр зарж өгөх болно гэж хэлэхэд. Павлов Момлан. Тэгвэл чамд даатгая. Хөтлөгч тэгвэл таныг циркт цагийг сайхан өнгөрүүлнэ гэж найдаж байна. Ноён Павлов Момлан. Үзэгдэд шилжиж циркийн тайзан дээр хөтлөгч үг хэлэх ба. Язгууртнууд эзэнт гүрэнд нэгэн хажихавтай боолын үзэсгэлэн тренд болж байна гэж сонссноо. Язгуурт нэг. Би трендэд тийм ч их ач холбогдол өгдөггүй. Боол зүгээр л хөөрхөн, зүс царай сайтай байхад л болно. Язгуурт хоёр. Би боолуудын эмгэнэрт түүхэнд ижүү татагддаг. Нэр хүнд нь унсан язгууртнууд эсвэл хулгайлагдсан язгууртнуудад дуртай гэж ярилцаж байв. Хөтлөгч. За ямартай ч өнөөдөр олон сайн бараа гарна гэж найдаж байна. Тэгвэл одоо энэхүү зүйлийг Баскервилл гэр бүлийн хүлэг баатрууд нууцаар зурчуулсан юм. 19 зүрхтэй гэгддэг А зэрэглэлийн мангас. Мөрсиэл. Тамийн усан үхэр мөрсиэл. Аюулын зэрэглэл А. Хэмжээ 3 м. Овцсон газар Леруш Ленуар уулын 2 дахь нуруу. Тамийн гүнд амьдардаг өөр ертөнцид оршдог гэгддэг үхрийн төрөл зүйл. 19 зүрхтэй гэдгээрээ алдартай бөгөөд тэдгээр нь бүгд зогсох хүртэл үргэлжлүүлэн байрдаг. Хөтлөгч. Арьс, мах, яс дотор ирэхтэн. Юу ч хаягдахгүй. За ингээд үнэ нь 100 сая алтлаас эхэлнэ. Хүмүүс 100 сая алт, 200 сая алт, 140 сая алт, 250 сая алт. Хөтлөгч. 250 сая алтанд хүрлээ. Өөр нэмэх хүн байна уу? Тэгвэл энэ бараа 250 сая алтаар зарагдлаа. За дараагийн бараа руу шилжицгээе. 100 сая алт, 20 сая алт, 60 сая алт. Гисээр бараанууд зарагдах ба хөтлөгч туслахаасаа асуу. Хөөе, үүнийг бас зарах гэж байгаа мó? Би үүнийг зарах гэж оролдож үзье. Гэхдээ дараа нь намайг битгий буруутгаарай. Хүмүүсээ дөнгөж сая нэгэн онцгой бараа хүрэлцэн ирлээ. Боолын бизнес эрхлэгчид шинэхэн ширэнгэн ойн гүнээс олж авсан ховор зүйл. Леруш Ленуар уулын ширэнгэн ойн дайчин омгоос гаралтай. Базлакийн зэрлэг хүн. Зэрлэг боолыг номхруулах үед өөр мэдрэмж төрдөг тийм үү? Энэ нь таны боол сургах чадварыг шалгах боломж байх болно. Гэж хэлэхэд боол ямар нэг зүйл хэлхийг оролдох ба хөтлөгч түүнийг хараад. Тэд яагаад ийм зүйлийг худалдаанд гаргасан юм бэ гэж бодоод. За ингээд үнэ нь 5 саяас ихэрнэ гэж хэлэхэд тоосон хүн байсангүй. Хинч байх уу гэж юу? Тэгвэл би эрхийг хүнийг бууруулъя. 3 сая гэхэд мөн адил хинч сонирхсонгүй. Хөтлөгч бал зэрэг сандран. Юу? Тэгвэл би нүдэ анаад танд 1 саяар өгье гэж хэлэхэд бас л хинч тоосонгүй. Хөтлөгч бараа авчирсан гүнд хандан сэтгэд амар бай. Энэ зарагдахгүй. Би чамд хэлсэн шүү дээ. Зүгээр л баталгаатай бараануудыг авчир гэж. Ярилцаж байхад нөгөө бооз бүр их ойрлж юм гэлэх гэж оролдоход бараа авчирсан залуу түүнийг маш хүчтэй сохиж ухаан алдуулаад аваад яв. Хөтлөгч үүнийг зайлуул гэж хэлээд хүмүүсээ дөнгөж сая жижигхэн осол гарлаа. Хүлцэл өчиж өнөөдрийн хамгийн шилдэг барааг гаргаж ирээ гэж хэлээд манай Викер гарч ирэв. Нэгэн язгууртан хадагтай хараад бурхан минь хэмээн уулга алдав. Хөтлөгч хар ус улаан нүдтэй ховор зүйл хамгийн бага хязгаарлах чаарддаг цэвэр цусны хүү. Барааны чанар үнэхээр өндөр байгаа учраас агуу дуудлах худалдаа болно гэж найдаж байна гэж танилцуулж дусаагүй байтал. Язгууртан хадагтай шууд 600 сая гэж хэлв. Хөтлөгч
Дуудлах худалдааны үнийг хараахан зарлаагүй байхад аль хэдийн 600 саяны санал ирчихлээ гэж хэлж дуусаагүй байтал хажууд байсан язгууртан шууд 800 сая гэж хэлв. Язгууртан хадагтай. Юу? Чи чинь эрэгтэй хүн сонирхт юм уу? Эрэгтэй хүн байх 800 саяны санал тавих хоёр ямар хамаатай юм гэж ширүүн маргалдаж байхад нэг залуу. Би түүнийг гладиатор болгож ашигламаар байна. 900 сая гэж саналыг үсгэв. Гэтэл нэг хүн 6 тэрбум гэж хэлв. Танхимд байсан хүмүүс бүгд 6 тэрбум гэж гайхахад хөтлөгч 6 тэрбумын бооцоо орж ирлээ. Өөр бооцоо нэмэх хүн байна уу гэж асуув. Хүмүүс тэр залуу чинь үр тарианы агуулгаас ирсэн барон Гамбино байна. Нэг амьсгаагаар 6 тэрбумыг тавьж байна. Тэр үнэхээр зузаан халаастай юм а. Тэр саяхан далд ухаан хөрөнгийг гартаа авч нөлөө нь гинтхэн өссөн. Тийм болохоор түүний баялаг үнэхээр гайхширмаар байна гэж хүмүүс шивнэгдэх өгөөд. Түүний туслах Венди бароно та хитрхи их мөнгө үрж байгаа юм биш үү гэж асуув. Гамбино ийм зүс царай сайтай боолыг нийслэлд аваачаад үүнээс ч өндөр үнээр зарч чадна. Би үүнийг эхлээд худалдаж аваад дараа нь эргүүлж зарсан ч ашиг олно. Венди эргүүлж зарч чадлаа ч гэсэн 6 тэрбум арайд хитэрсэн үн гэж бодож байна. Тэгээд ч тэр боолын би ямар ч шах сорвигүй үлдсэн цагт л та ашиг олно үстэй гэж асуухад Гамбино чимээгүй бай. Венди би чамайг очих газаргүй байхад чинь өвтө ахсан. Чи яаж зүрхэнж тэжээсэн эзнийхээ гар руу ингэж давилуунаар дайрч зүрхэлнэ вэ гэж загнахад Венди чимээгүй болов. Хөтлөвч хэрэг өөр хүн байхгүй бол 99 дугаартай үйлчлүүлэгч ядагч боллоо гэж хэлээд түүнд барааг нөгөв. Барон Гамбино ойроос харахад бүр ч илүү аятайхан харагдаж байна. Чи одоо минийх болсон. Би тийм ч муу хүн биш болохоор битгий сандар. Би чамтай тоглох олон аргыг бодож болсон. Би одооноос үнэхээр тесэн ядан хүлээж байна гэж хэлэхэд Южин 2 гараа өргөсөнгөө. Чи намайг гарын гавыг чинь тайлаасаа гэж хүсээд байгаа мó гэж асуув. Викер үгүй шаардлагагүй гэж хэлээд гинжээ тас татав. Викер тоглох гинэ сайн байна гэж хэлээд газар хүчтэй дэвсэж Гамбиног агаарт хөөргөж унгаад бүдүүн оцоосон өгцгийг нь хаг басчихв. Гамбино Венди харуул дууд би үхсэ гэж хэлээд үхээд өгөв. Венди чи чинь Викер Ван Баскервилл гэж дуулдгад. Хүмүүс хүдээгээрээ энэ хүн Викер Ван Баскервилл юм бол Андердог хотын шин дид консул Баскервиллийн анч нохоо энд юу хийж явдаг байна гэж байхацгаав. Дид консул үнэхээр үүнийг том асуудал болгож хувиргалаа хэмээн шуугилдав. Викер цирк гинэ энэ газарт үнэхээр тохирсон нэр байна гэж хэлээд энд байгаа бүх хүмүүсээ та нарыг эндээс амьд мэнд буусна гэж санавдаггүй гэж аимшигтай царай гарган хандан хэлв. Хөтлөгч дид консул байх нь хинт хамаатай юм бэ? Түүнд ямар ч зэвсэг алах зүгээр л авчих гэж хэлэхэд уран дайсан Викер рүү нэгэн зэрэг тогтлов. Викер Вилсивүлийг гаргаж ирээд дайсч байсан залуусыг хормын дотор толгоонуудыг нь бүндүс болгов. Хөтлөгч дулааныг хараад улаан бөгөөд аимшигтай аавраа байна. Байж боломгүй юм. Элдийн төгсөгч гэж цочирдон хашрав. Хөтлөгч тэр Баскервиллтэн байлаа ч гэсэн энэ насандаа яаж төгсөгч болж чаддаг байна? Төгсөгчд бол улс үндэстний хүч чадлыг илэрхийлдэг зэвсэг. Энэ хിവэрэ байвал бидэнд ялах ямар ч боломж алах гэж бодох зур. Павлов дид консулын сэлэнний ур чадвар ийм гайхалтай юр бус юм байна гэж хэн мэдхвүлээ хэмээн орхин жижигхэн сурталах улаг хийж байв. Хөтлөгч түүнийг анзаарн Павлов барьцаалав. Хөтлөгч нааша хараараа дид консул зэвсгээ хаяад яг одоо бууж өг. Хэрв тийхгүй бол нөхөр чинь амиа алдах болно. Хурдал миний хэлж байгааг сонсохгүй байна уу гэж хэлэхэд Павлов дид консул би зүгээрээ па өөрийгөө бод. Миний хувьд дээд тушаалын хүндээ ачаа болохоос үгсэн минь дээр гэж хэлээд гарыг нь улам хүчилж шахав. Хөтлөгч энэ галзуу новш чинь юу хийгээд байна? Бусчинга чангалахаа бойл гэж сандран хашрав. Викер чиний хэлж байгаа үг царайд ирэх чинь сандарсан төрхтэй огт тохирохгүй байна. Ерөнхий нарийн бичгийн дарга Павлов чиний үнэнч зан үнэхээр агуу юм. Үүнд санаа зовох хэрэггүй. Би Баскервиллийн эдлэнгээс гарахдаа гэр бүлийн тэргүүнээс нэг нь нууц хүзэр хүлээн авсан юм. Хөтлөгч тэр чин лимбүү. Чи тэрүүгээр юу хийх гэж байгаа юм бэ? Тэр шүгэл. Викер шүгэд үлээхэд маш чанга чимээ гарч эргэн тойрны хүмүүсийн чих дүлэрэх шахав. Хөтлөгч юу ч босонгүй юу гэж гайхав. Юу вэ? Энэ чанга шүгэл зүгээр л айлах гэж байсан юм уу?
Ашгүй дээ, төгсөгч байлаач энд юу ч хийж чадахгүй нь гэж хэлж байхад нь хөтлөгчийн хоолойг араас нь хэн нэгэн сэлмээр шууд нэвт хатгаж алав. Улаан нүдтэй юудэнтэй хар хувцастай рицрүүд ар араасаа гарч ирэн дайснуудыг хядаж эхлэв. Дайсан. Надад хэлээд өгөөч. Тэд биш үстэй тийм үү? Магадгүй үгүй бах. Ууж байна. Зүгээр л үгүй гэж хэлээч. Цээжинд ирхэн тэр соёоны бэлэгдэл. Би энэ тухай өмнө нь сонсч байсан. Эзэнт хүрний хамгийн хэрцгий устгалын мэргэжлэнүүд гэгддэг рицрийн одон байна. Тал тийшээ харсан 100 рицер бүгдээрээ төгсөгчд. Энэ бол Баскервиллийн кланы Питбул рицрийн одон байна гэж бодон найцгав. Нэг рицер Вендигийн ард ирэх мөчөд Венди "Үгүй ээ, би ийм газар үхэж болохгүй" гэж айж сандрав. Яг алуудах тэр мөчөд Викер гэнт гарч ирээд үүнийг үлдээчих гэж тушаав. Рицер тэр даруй хойш ухрав. Викер бусдыг нь тасчиж хаяад бүгдийг нь ал. Үгэнд ороод хэвтэж байгаа хүмүүсийг бүү ал. Гэхдээ хэрв тэд үл ялгад хөдөлбөд шууд өршөөлгүй устгах. Рицер тушаалыг ёсоор гүйцэтгэе гэж хэлээд алга болов. Викер хүйгөө цэргийн хүчний асуудалд маш мэдрэмтгий ханддаг байсан. Хэмээн бодоод хучин болсон явдлыг дурсав. Хүйгөө "Миний хүү, чиний ямар нэг хариуцлагагүй зүйл хийхгүй гэдэгт итгэж байна." Викер Питбулуудыг ямар ч асуудалгүйгээр авч явж чадсандаа баярлаж байна гэж бодов. Рицрүүд эсэргүүцэл үзүүлсэн хүмүүсийг баруун солгоогүй хядаж байв. Нэг залуу азалт хэвтээд зүгээрд байж бай. Шимээгүй болохоор зүхтандаа хэмэн бодоод. "Хөөе, би үгэнд ороод гав зүүе" гэж нэгэн ажиглаж байсан рицер танд нь хэлэхэд. Рицер "Бид гав гих мэт зүйл биедээ авч явдаггүй юу?" Залуу "Юу гинэ? Тэгвэл" гэж хэлж дуусаагүй байхад нь рицер "Цааслуулах гэж байгаа хүмүүст ямар ч байсан хөл хэрэг болохгүй" гэж хэлээд залуугийн хөлийг завчив. Бостон "Хүү минь, Питбул рицрийг ашиглах ямар байна да? Арх газрын сэтгэл хангалуун байна уу?" Викер "Сэтгэл хангалуун байна, команд цагчаа" гэж хариулав. Бостон "Хэрв өөр тусламж хэрэгтэй бол хэлээрэй" гэж хэлв. Тэр бол Питбул рицрийн командлагч Бостон Терриерле Баскервилл байв. Бостон "Тэгэхээр түүнийг Викер гэдэг байх нь. Хүйгөө аах яагаад түүнийг тэгж их сонирхоод байгааг одоо ойлголоо. Тэр ердөө 15 настай атла хэдийнэ догшин хэсцгий болчихсон байна. Хэмээн бодоод дараа нь Питбул рицер руу ирээрээ. Чамайг зөв хүмүүжүүлж үсэхийг би өөрөө хариуцна гэж хэлв. Викер "Би энэ талаар бодож үзье. Надад яарастай шийдвэрлэх ажил байгаа тул ингээд явъя" гэж хэлээд яваад өгөв. Бостон "Түүнээс гадна тэр намайг үл тоомсорлох зүрх зэрэгтэй байна. Энэ нь намайг түүнийг улам их хүсгэд хүргэж байна" хэмээн бодов. Викер "Тэр үнэхээр төвөгтэй хүн юм" гэж бодон атгасаар. Энэ хавьд байсандаа язгууртнуудад төлдөг мөнгийг хадгалдаг сейф нь энэ үү? Энэ бүхний хотын захиргаанд өгөх болно. Тэгвэл татварын хураамж зөв голдрлоор хийгдэх болно. Баскервиллийн клан санхүүжилт олгосон болохоор жаахан эвгүй л байна. Гэвч одоо үүнд анхаах нь чухал биш. Би энэ агуулга руу өөр шалтгаанаар ирсэн. Викер цааш хартал торны цаана нэгэн эльф охин шархтаж өөлөн хэвтэж байна. Викер гинжлэгдсэн охиныг харав. Викер энд чирэгдэж ирэхдээ тарчилж зовсон бололтой биш удав. Аазтай гэдгийг мэдэж ав. Миний сайхан сэтгэлийн үүднээс хүлэг баатруудын бүлгмээс авсан энэ эмчилгээний ундаг чамд өгье. Эмчилгээний уусамлыг хүчээр охины хөл эдгэрч эхлэв. Охин нүдээ нээж сэрж айн сандрав. Викер "Чи яагаад ингэтлээ гайхав вэ?" гэж асуув. Охин гайхах мөчөд Викер "Би дахин төрөхөөс өмнө зэрлэгүүдтэй тоо томшгүй олон удаа тулдаж байсан болохоор тэдний хэлний анхан шатны мэдлэгтэй болсон гэж бодов. Зүхт гэж хэлв. Би тийм ч сайн ярьж чадахгүй л дээ гэж бодов. Тэд мэдхгүй хэлээр хальт ярилцах ба. За яах вэ? Намайг талархаж байна гэж бодъё гэж бодов. Викер одоо миний ирсэн зорилго болох зүйлийг хайцгаая хэмээн бодоод энд байна. Мөрсөлийн цогцос гэж бодов. Азар бүрэн бүтэн хэвээрээ байна. Викер зэрэглэлийн мангасаар зоов гараагүй уджээ. Вил зивүүд баярлан чичирнэ. Төд удахгүй чамд идүүдэх болохоор тайвшир. Питбул бүлгэм удахгүй энд ирэх тул хурдан дуусгахыг хичээгээрэй гэж хэлээд бүх цусыг нь сорволов. Үзэгдэл шилжиж. Шин дэд консул гэмт хэргийн бүлэглэлийг устгасан тухай яриа хоромхон зурд хотоор дарахв. Наран мандахтай зэрэгцэн хууж бус боолын дуудлах худалдаанд оролцсон язгууртнууд болон бусад оролцогчдын тухай цуу яриа тархаж эхлэв. Тэднийр мөчтэйг нь тастан Андаг хотын шорон руу аваатсан гэлцэн. Тэгээд тэр өдөр Андаг хотын чөтгөрийн уурхай болсон. Бүрнийн суспеншн клубын барилга бүхэлдээ шатаж үгүй болов.
Мөн тус клубын онцгой эрх зочдын толгойг олноо ил гарган тавьсан нь гэмт хэрэгээс сэргийлэх томоохон сануулга болж өгөв. Хүүхдүүдээ автсан угуул 7 гэр бүл. Захиргааны албанд эсэргүүцлийн бичиг хүргүүлв. Гэвч хариу нь тууштай бөгөөд хатуу байсан. Викер эзэн хааны гэр бүлээс хамгийн чандлан хоригдсон, хууль бус боолын худалдаанд оролцсон гэмт хэрэгтнүүдэд зөвхөн цаазын ялал онооно. 7 гэмт хэрэгтний бүртгэгдсэн банкны шилжүүлэг, дансны хөтлөлт, бэлэн мөнгөний гүйцлэлийн мэдээллийг бүгдийг нь хураавчээ. Баскервиллийн гэр бүл энэ хэргийг аль биесээр мөрдөн шалгаж байгаа бөгөөд үүнийг эзэн хааны гэр бүлд мөн тайлагнана. Үүний дараа 7 гэр бүлийн эсэргүүцлийн бичиг зогсов. Эцэст нь 7 гэр бүлийн тэргүүнүүд захиргааны албанд биечлэн иржээ. Энэ нь хүүхдүүдийг нь хөнөөсөн дайснаасаа гууж говших шаардлагатай болсон урд хожид үзэгдээгүй явдал байв. Гэвч Викерийн хариу энгийн байлаа. Викер, бид Burning Suspension дотор байсан бүх хар дансыг аль хэдийн шалгаж дууссан. Баскервиллийн өөртөө засах нутаг дэвсгэрийн хуулийн дагуу 7 гэр бүлийн хөрөнгөрийг хураах болно. Мөн эх орноосоо ургасан хэрэгээр 3 үеэр нь устгах болно. Шинээр томдогдсон дид консулын ачаар. Цаазын талбай нь шал бохир цусаар бүдэрдэв. Хотын авдагчуд торхоонуудын цусаар. Үүний үр дүнд төрийн албан хаагчид болон холбогдох буслан гүйцэтгэгчдэд ажиллах хүч шаардлагатай болсон нь Андок хотын ажилгүйдлийн төвшинг бууруулахад хүргэв. Хууль бус далд дуудлах худалдаа нуран үнснээр татварын орлого огцом өсөж, Андок хотын сайн сайхан байдал сэргэв. Андок хотын иргэдийн ачаар Викерийн нэр хүнд өдөр бүр өсөж байлав. Павлов, дид консула, би кофе аваад ирлээ. Викер, хэрв чи албаны дарга юм бол ажиллаад нямба хий. Надад кофе зөөх шаардлага байхгүй. Павлов, энэ бол миний танд талархаж буй илэрхийлэл юм. Та намайг тэр алиалагчид гутгуулахаас авраа үсттэй. Викер, амь насыг чинь авсны хариуд кофе өгч байгаа чинь арай харамч хэрэг шүү гэж асуув. Павлов юу гэсэн үг вэ? Би 2 халбаг хэлсэн чихэр цүцгий тэгээд бар зэрэг ус хийсэн шүү дээ. Өөрөөр чиний хууж бичих дадлах хэрхэн явж байна да гэж асуув. Викер, үүнийг нэг хараад өгөөч гэж асуув. Таныг бичиж сураад удаагүй байгаа гэхэд аль хэдийн ийм сайн болчихсон байх гэж. Викер, танд хүрэхэд надад хоз байна да менежер. Павлов, тэр үнэхээр гайхалтай хүн юм биш бодов. Сурсан үгсээрээ шинэ хууль зохиож чадлаа. Дээрээс нь хуулийн мэдлэгийг бүрэн ухамсарлаж чадж байгаа нь үнэхээр их тэмээргүй юм гэж бодов. Хэрв дид консул энд үйлдвэл хэмээн бодоод Андок хот магадгүй үүнээс ч илүү хөгжих байх гэж бодов. Үзэгдэл шилжиж. Шөнөөр Викер шоронгийн өрөөнд ирэв. Викер, чам дээр арай эвт ирч чадаагүй дуушлаарай. Сүүлийн үед ажил ихтэй байлаа. Чамааг Синди, Венди, Сенруз гэдэг байхаа гэж асуув. Венди, чи яагаад намайг амьд үлдээсэн юм бэ гэж асуув. Викер, мэдээж хэрэг чамаас асуух хэдэн асуулт байгаа болохоор тэр. Венди, асуултууд гинэ. Намайг амьд үлдээсэн шалтгаан чинь ердөө л инүү гэж асуув. Викер, жирийн нэгэн ижил хүүстэн байсан барон Гамбино маш богино хугацаанд их мэдлээ ингэж хурдан өсгөж чадсан шалтгаан нь чи байсан тийм үү гэж асуув. Мөрдөн шалгаад үзэхэд чиний мөнгө олох чадвар нэлээд сайн юм. Хэрв чи энэ авьяасаа далд ертөнцийн гэр бүлээс өөр газарт хөгжүүлсэн байсан бол агуу худалдаач нь эсвэл банкир болох боломжтой байж. Би чамд нэг амлалт өгье. Хэрв миний асуултанд хариулвал би чамайг суллах болно. Гэхдээ хэрв чи үгүй гэвэл өнөөдрөөс эхлэн хийсэн үйлдэлдээ харамсах болно. Венди, хэрв миний хариулж чадах зүйл байвал би хариулъя. Викер, ойлголоо. Чамд ямар сэтгэл төрж байна? Намайг хуулийг сайн хэрэгжүүлж байна гэж бодож байна уу гэж асуув. Венди, хих. Нэр хүндтэй шүүгч энэ хотыг өөрийн биеэр ирүүлсэндэж бодож байна. Викер, хэрв нухацтай хариулахгүй бол би амлалтаа биелүүлж чадахгүй шүү гэхэд. Венди, таныг сайн ажиллаж байна гэж бодож байна. Викер, зөвүүнээр инээмсэлгэв. Викер, тэгээд шалтгаан нь юу вэ гэж асуув. Викер сонсч бай. Намайг юуг буруу хийж байгааг хэлээд гэж хэлэхэд. Венди, дээр үеэс хойш консулын хувьд хамгийн чухал тооцогддог бод хүчин зүйлсийн нэг бол журамд жудаг байсаар ирсэн. Чи гудамжтай гэмт хэрэгтнүүдийг шийтгэж нэр хүндээ өсгөх хууль гаргаж болох ч олон иргэд удахгүй тэдгээр хуулиудаас болж үхэж зовж шаналх болно. Тэгээд алсын зайд чи ард түмний үзэн ядчд уур хилэнг бадраах болно. Түүнчлэн Баскервиллийнх нь чи Андердог хотод овгийн удирдагчаас илүү эрх мэдэлтэй болчихвол тэд чамайг тэгж их таатай хүлээж авахгүй.
Эцэст нь чи ард түмэнд үзэн ятагдаж бүр Баскервилийнхний бай болсон аюул занл хийлэл болж хувирна гэж хэлв. Викир: "Тэгвэл би одооноос эхлэн юу хийх ёстой гэж чи бодож байна?" гэж асуув. Венди: "Бүх эрх мэдр болон энд болсон үйл явдлын алдар гавьяага Баскервил овогт буцааж өг. Тэднийг овгийн удирдагчид өгөх хэрэгтэй. Мөн олмын анхаарлыг татгаа болохын тулд чи Лерүүж Ленуар уул эсвэл эзэнт хүрний төгд байх академийн аль нэг рүү явах хэрэгтэй. Тэнд чиний насны болон статусны хүмүүс илбэг байдаг тул хүч чадлаа нууж хэн гэдгээ арчиж цэвэрлэхэд тохиромжтой. Цаг нь болохоор Баскервил овгийн удирдагч чиний өмнөөс зовж шаналх нэгэн байх болно гэж хэлв. Викир Вендигийн гавгийг тайлав. Энэ нь юу гэсэн үг вэ гэвэл анч нохоо өөрийн эзнийхээ хоолойг пас хазах хэрэгтэй гэсэн үг гэж бодов. Венди: "Анч нохоо хувьд энэ нь чи түүний үзэн ядартаас зайлсхийх цорын ганц арга зам юм." Викир: "Би үүний санаж явъя. Энэ сайн зөвлөө байлаа. Чиний санаанууд минийхтэй бараг л ижилхэн байна. Амлсан ёсоор чи чөлөөтэй." Венди: "Чи намайг үнэхээр явуулж байгаа хэрэг үү?" гэж асуув. Викир: "Би үргэлж амзавттай хүрдэг бихэд." Венди: "Тэгвэл өнөөдөр болсон явдагт чи харамсах тэр өдөр хизээч ирэхгүй гэж найдаж байна." Викир чи Мисима Дунаро гэдэг овгийн талаар мэдхүү гэж асуув. Андертав хотыг үндэслэгч овгуудын дунд хамгийн алдартай 7 овгоос гадна өөр овгууд бий. Үндэслэгч овгуудын дунд маш цэцэрлэгэн хөгжсөн худалдаачин овг байсан юм. Тэд бол 8 дахь овг болох Мисима Дунаро овг байв. Гэвч энэ овг нэгэн харамсалтай үйл явдлын улмаас мөхсөн юм. Мисима Дунаро овгийн хамгийн баг хүү тэрээр төрсөн өдрийн баяраар шинээр сурсан сэлмийн эрдмээ гайхуулж байх үеэр байлаа. Үзүүлбэр эхэлж Баскервиллийн хүмүүс үүнд итгэж чадаагүй. Тэр жаахан хүүгийн гайхуулсан сэлмийн уур чадвар нь зөвхөн гэр бүлийн гишүүдийн л мэддэг Баскервиллийн нууц сэлмийн техник байснаас өөр юу ч биш байв. Тэгээд тэр мэдээ удалгүй Баскервил овгийн удирдагчид хүрсэн. Тэд цэргийн дээд нууц мэдээлэл алдагдсан гэж үзээд Баскервил анч нохтой илгээж Мисима Дунаро овгийг бүр мөсөн устгахад хүргэсэн. Гэвч энэ бүхний цаана хүшигний ардаас удирдах байсан хэн нэгэн байсан. 7 овгийн залууч төрүүд Баскервил овгоос сэлмийн техникийг хулгайлж тэд Мисима Дунаро овгийн жаахан хүүд тэрхүү техникийг сурах боломжийг олгосон юм. Венди 8 дахь овгийн түүхүү. Тэр түүх надтай ямар хамаатай юм бэ гэж асуув. Викир: "Гэвч бодит байдал дээр Мисима Дунаро овгийн хятрадаас амьд үлдсэн хүн байсан юм. Тэдгээр 7 тэнгүүд тэрхүү сүрлээс нэг настай охин хүүхдийг мууцаар авч гарч чадсан. Тэгээд зөвхөн түүнийг үзэсгэлэнтэй байсан гэх ганцхан шалтгаанаар түүний хэрцгий бөгөөд юр бусын эрүү шүлт амсгаас өөр аргагүй түргэсэн. Тэдний үйлдсэн хэрэгүүд миний ярихад ч дэндүү бузар буутай зүйлс юм." Венди: "Би цааш нь сонсмоор байна гэхэд." Викир: "Гэхдээ энэ түүхэнд өөр зүйл бий." Венди гэж гайхах мөчид Викир: "Цаг хугацаа өнгөрч хотод шинэ дид консул томилогдсон. Тэр дид консул хотын хуучин асуудлуудыг ил гаргаж ирнэ тэднийг шийтгэж чадсан юм. Бүх зүйлийн эхлэл нь нөгөө 7 тэнэг байлаа. Шинээр томилогдсон дид консул нөгөө 7 тэнгийг нарийн чанд ирүүдэн шүүж тэднийг өөхөх үедээ хэрэгээ хүлээхийг баталгаажуулсан. Тэгээд тэр үед тэд эцсийн үгээ хэлсэн юм. Ийм жигшүүрт хэрэг үйлдсэндээ үнэхээр харамсаж байна гэж тэд хэлсэн. Венди: "Уучлалт гуйсан гинэ. Тэд чөтгөр гэж хинээс уучлалт гуугаад байгаа юм бэ?" гэж гайхан асуув. Викир: "Өөр хэн байх вэ? Синди, Венди, Сенроуз гэх хуурамч нэр ашиглаж буй залуу охиноос мөн Мисима Дунаро овгийн цорын ганц амьд үлдэгчээс. Венди: "Би чамд яаж итгэх ёстой юм бэ?" гэж гайхан асуув. "Чи тэднийг барьж аваад ирүүдэн шүүсэн. Тэдний уучлалт гуйсан гэдэгт би яаж итгэх юм гэж асуув." Викир: "Чи надад яагаад итгэх ёстой вэ? Өөрийн хоёр нүдэрээ харах нь хамгийн хялбар байх гэж бодож байна." Викир: "Хардаа." Венди гэж гайхах мөчид шоронгийн ханан дээр бид Мисима Дунаро овгийг сүрэлт хүргэсэн хүмүүс юм. Бидний нүглийг уучлаарай. Намайг уучлаарай. Би маш их айж байна. Үхмээргүй байна гэж цусаар бичсэн байв. Венди доктор нь муухайран өгүүлв. Викир: "Гэрч тэд бүгд зовж шаналан өвсөн ч хийсэн. Мисима Дунаро овгийн өшөө авалт хараахан дуусаагүй байна. Тэмцэх ёстой дахиад нэг овг үлдсэн. Баскервиллийнхнийг үүсэн яд. Синди, Венди, Сен, Мисима Дунаро. Шамс тэгэх бүрэн дүүрм их бий. Венди: "Чи өөрөө Баскервил овгийн гишүүн байж яагаад надад туслаад байгаа юм бэ?" гэж асуув. Викир: "Энэ бол буруу асуулт байна." Венди: "Байх уу? Чиний юу хэлэх гээд байгааг би ойлгож байна."
Викер, Ван Баскервилл. Чи амьдралынхаа үлдсэн хугацаанд юу ч хийсэн бэ? Би энэ үрийг заавал төлөх болно. Би чамайг дахин хизээж мөнгөнд санаа зовхгүй байхыг баталгаажуулна. Викер, тэр амлалтыг шин би заавал санаж явах болно гэж тангар бүргөв. Үзэгдэл шилжиж, Pavlov дид консла нар аль хэдийн мандчихсан харагдаж байна. Ажилдаа бэлдэх цаг гэж өрөөнд нь орж ирэхэд өрөөгөөр нь дүүрэн цогцос цус нүж байх ба. Викер тоосон шинжгүй. Өглөөний мэнд гэж хэлэн сэрв. Pavlov энэ олон цогцос юу вэ гэж байхан асуув. Викер сайн мэдэхгүй юм. Унтаж байхдаа арчсан бололтой. Pavlov үнэн үү гэж асуухад Викер мэдээж үгүй. Зүгээр л товлон байлаа. Pavlov та бага насндаа ямархуу хүүхэд нас үзэж өнгөрүүлсэн хүн бэ гэж асуув. Викер яагаад Pavlov маань хөвгөлтэй байсангүй юу? Pavlov үгүй хөвгөлтэй байсан эсэхтэй гол нь биш гэхэд Викер сүүлийн үед миний замд маш олон таагүй зүйлс таарлах боллоо. 2 хортой сум, хүчил, мэрэгэн бөөчд, галдан шатаалт, 4 удаа хортой зүйл уусан. Тэргэнд дайруулах шахсан гэдэл маш олон зүйлс араасаа болж байна. Энэ нь би олонний анхаарлыг татсныхан болов уу гэж бодов. Pavlov та үнэхээр галзуурчжээ. Нэрээ шүү гэж хэлэхэд Викер сүүрчийн хууль бус дуудлага худалдаанаас авсан ур чадвар, тамийн одос, үхрийн Аз иргэлийн аюуртай хатуужилтай амьдрал ур чадвар. Слот 1 түлэгдэл Серберус, слот 3 цус алдавт тамийн нохой, слот 2 хатуужилтай амьдрал тамийн одос үхэр. Энэ миний бодож байснаас илүү дээр юм уу гэж бодов. Стик мөрөн болон биеийг минь чирвэж үүссэн хатуужилтай амьдралын ачаар бүр дээд зэрэглэлийн алуурчинч миний арсыг нэвтэж чадсангүй хэмээн бодов. Гэхдээ энэ нь улам бүр ядаргаатай болж байгаа тул би үүнийг шалгаж үзэх хэрэгтэй байна. Pavlov мэрэгэн шийдвэр байна гэж гайхахад Pavlov тэр туг Баскервиллийн энд ирчихсэн хэрэг үү гэж асуув. Викер тэднийг гол гэр бүлээс илгээсэн болжтэй. Тэргнээс хэн нэгэн бууж ирэв. Pavlov эн чин гэж гайхах мөчөд Берримор удтал уулзсангүй шүү. Залуу эзэнтэн гэж хэлэн сүүх тэргнээс буу. Викер таны би хамаагүй дээвцсэн бололтой даамлаа. Берримор тийм гэж юу? Таныг төв харшиг орхиж явснаас хойш сайн явна гэдэгт итгэж байсан юм а. Викер би зүгээр л азтай байсан юм а. Pavlov тэр бол ганцхан алдаал үхэлд хүргэж мэдэх аимшигт Баскервиллийн гэр бүлд 4 үеэрээ ахлах даамлын албыг хашиж буй Берриморын гэр бүлийн шилдэг ахлах даамал. Ахлах даамал Джон Берримор. Зас нарын үлгэр жишээ болсон хүнтэй уулзсан гэж бодсонгүй гэж бодов. Викер юутай ч таныг ийм хол газар хүрлцэн ирснийг бодоход Берримор гэр бүлийн тэргүүн таны гаргасан амжилтыг сайшааж төв харшид буцаж ирэхийг тушаасан. Тэр үүнд маш их баяртай байгаа бололтой байсан гэхэд Викер баяртай байна гинэ. Тэр хүйгөө юу гэж бодов. Үзэгдэл шилжиж Викер төв байранд ирсэн байх ба хүйгөө түүнийг мэдээлэлтэрээс унших ба Андердог хотын иргэдийн хамгийн хайртай хүн бол Викер. Үүнээс гадна дид консул Викер дараах шагналуудыг хүртсэн байна. Худалдаачдын дунд хамгийн найдвартай хүнээр нэг тур байр. Тариаланчдын дунд хамгийн хайртай хүнээр нэг тур байр. Хүүхдүүдийн дунд хамгийн их хүндлэгдсэн хүнээр нэг тур байр. Эрдэмтдийн дунд хамгийн их хүндлэгдсэн хүнээр нэг тур байр. Алуурчдын гол байгуулсан хүнээр нэг тур байр. Хүйгөө Баскервиллийн зөвхөн зэвсэг хэрэглэхтэр сайн ухаан муутай гэх тэрхүү ойлголтыг үүгээр үгүй хийж чадлаа. Чи сайн ажилласан хүү минь гэж хэлв. Викер би зүгээр л хийх ёстой зүйлээ хийсэн. Тэр царай нь баярлаж байгаа царай юм байх та гэж бодов. Хүйгөө зөв. Нөхцөл байдал тохируулан шагнахыг нь шагнаж, шийтгэхийг нь шийтгэх хэрэгтэй. Энэ жил чи академи руу явах болно. Викер миний таамаглаж байснаар химэн бодов. Хамгийн шилдэг академи болох Колосеум. Тэнд эзэнт гүрний элитүүд цуглардаг бөгөөд язгууртан болон хааны гэр бүлийн хүүхдүүд суралцдаг академи юм. Дотоод аюулгүй байдлын үүднээс сурагчид заавал дотор байранд амьдрах ёстой байдаг. Викер энэ бол Хүйгөөгийн хараанаас хол байж илүү хүчрхэгжих миний боломж юм гэж бодов. Хүйгөө би чамтай хамт хэд хэдэн үнийг явуулахаар төлөвлөж байгаач хэнийг явуулахаа хараахан сонгоогүй байна. Чамд хамт явмаар байгаа ах トゥ би юу гэж асуув. Викер би Хайборо, Мидлборо, Лоуборо нартай хамгийн ойр байгаа гэж хэлээд тэднийг элсэн уут болгож ашиглах болно гэж бодов. Хүйгөө тэгвэл тэр гурвыг чамтай хамт явуулъя. Тэгээд чи 8 настай байхдаа бодож байсан төлөвлөгөөгөө санаж байна уу гэж асуув. Викер
Моргийнхонтой хамтарсан бэлтгэл хийж байх үеийг эхэлж байна уу? Моргийн гэр бүлд Бадмарагны уурхайг зээлүүлж тэднийг ашиглан зэрлэгүүдийг устгах төлөвлөгөө байсан. Хуйго. Тэр төлөвлөгөө амжилттай хэрэгжсэн. Викир. Юу гэсэн үг вэ гэж асуув. Хуйго. Моргийнхан хамтарсан дайралт хийхийг санал болгосон. Тэд үүнд маш даруухан хандсан. Тиймээс чи академид орохоос өмнө газар нутгаа шалгаад ирвэл ямар вэ? Чиний өөрчилсөн хууль зүйд хэрэгжиж байгаа эсхийг шалгах хэрэгтэй. Энэ нь сайн туршлага болох болно гэж хэлв. Викир. Би таны тушаалыг дарах болно гэж хэлв. Үзэрлэж шилжиж, Викир харуулуу зогсох цайзын том хаалгаар морьтой гарч одов. Паузов. Дид консла, сайн яваарай. Энэ хугацаанд би захиргааны ажлаа бүхий л чадлаараа хийх болно хэмээн үдэж өгчөө. Викир. Нилээ явж байгаад Викир. Одоо гарч ирж болно гэж хэлэхэд юудэнтэй хэсэг бүлэг хүмүүс гинт гарч ирэв. Стаф. Уучлаарай. Явх үед элдэв замбраагүй байдал үүсгэхийг хүссэнгүй. Залуу эзэнтэй. Бид таныг Моргийнхны залуучуудын цайзад аюулгүй хүргэж өгөх болно. Викир. Бостон авгах сайн байгаа юу гэж асуув. Стаф. Гүн урдийнхаараа л байв. Боолын дуудлага худалдааны хэрэгээс хойш тэр таныг Питбут бүлгэнд оруулахыг үхэн хатан хүсэх болсон. Викир. Тэр намайг тухгүй байдагт оруулд юм гэж бодов. Үзэгдэл солилдож тэд Моргийнханд зээлүүлсэн хад сахиу бүхий улаан туяатай газарт хүрлцэн ирэв. Викир. Энэ Моргийнхан зээлүүлсэн газар уу? Хэн нэгэн хууль зөрчиж байгаа шинж алгах гэж хэлэхэд. Стаф. Энэ ивч нарын багийг газар нутагт шалгуулахаар явуулсан гэсэн боловч би мэдэж байна. Энэ нь үнэндээ зэрлэгүүдийг устгах зорилготой. Миний сонсноор Моргийнхан 3 төлөөлөгч, доод танхимын 30 гишүүн, хууль тогтоох байгууллагын бус 100 орчим шидэднээс бүрдсэн багийг бүрдүүлсэн гэсэн. Моргийн гэр бүл үүнд нилээд нухацтай хандаж байгаа бололтой гэж хэлв. Викир. Нөгөөтэйгүр Баскервилийнхэн ердөө 10 гаруй хүлэг баатар болон доод танхимын гишүүн болох намайг давчирсан. Элитүүд уулын цаана бэлэн байдалд хүлээж байгаа. Юутайч Хуйгогийн хэлснээр зэрлэгүүдийн амьдралын хэв маягийг судлах нь муу санаа биш юм гэж бодов. Цайзын гадна талд арга яснуудыг модон шонд зоосон аимшигтай дүр зураг харагдана. Стаф. Үүнийг шидтэн хийсэн байх нь гэж бодоход. Викир. Энэ нь Моргийнхан зэрлэгүүдэд өгч буй зурвас байх. Стаф. Ямар аимшигтай анхааруулга вэ? Викир. Энэ нь надад түүнийг санагдуулж байна. Тэр одоо нилээд үсэж томорсон байх та гэж бодов. Гинт цайзын хан дээр 3 эмэгтэй харагдана. Стаф. Тэнд хэн бэ гэж асуув. Хайсис. Бидний зөвшөөрлгүйгээр хинч нэвтрэхгүй. Мидлсис. Хинч. Ловсис. Хинч. Викир. Тэр охид би тэднийг мэднэ. Моргийнхны 3 цэцэг. Гуруула ихэр болох Хайсис, Мидлсис, Ловсис. Тэд тус бүрдээ галзуу бөгөөд хамтдаа байхдаа тэдний галзуурав тэнгэрт тулдаг гэдэг гэж бодов. Викир. Бид Баскервилийн эгч нарын баг байна. Бид газар нутгийг шалгаж найрамдт харилцааг сайжруулахаар ирлээ. Цайзын хаалрыг нээ гэж хэлэхэд. Хайсис. Одоо болохгүй. Би хариуцсан хүнд илтгэх ёстой тул хүлээж бай. Маргааш хариу ирэх байх гэж хэлв. Викир. Намайг өөрийн газар нут руу орохыг хориглох ямар их чамд байгаа юм бэ гэж асуув. Хайсис. Пөх. Биднийг энд түрээс төлж байгаа болохоор доошоо хийгээд байгаа мó. Чи түрээслэгчийг хамгаалах хуулийн талаар мэдэхгүй юу? Энд чинь танаа гэр бүлийн хууль шүү дээ. Викир. Би тэр хуулинд өөрчлөлт оруулж, дургүй түрээслэгчтэй хөөж явуулж болохоор болгосон. Би сүүлийн удаа хэлье. Хаалга нээ гэж аимшигтай сүрдүүлэн хэлэхэд. Хэсэг зуурч 3 ихэр маш их айв. Хайсис. Хөх. Андердог хотыг нэг галзуу жаал удирдах байгаа гэж сонсож байсан юм байна. Гэхдээ бид чам шиг галзуу жаалуудтай хангалттай харьцаж байсан болохоор чамаг яахаа мэднэ гэж хэлээд шидэрээ дайрав. Хайсис. Хүлээ гэсэн бол хүлээх хэрэгтэй. Мунхаг хүлэг баатар байж яаж зүрхэлж. Зөвшөөрлгүйгээр Моргийн газар нутагт нэвтэрч болохгүй. Эсвэл Баскервилийн гэр бүлийн шинээр мандаж буй одын хүчийг үзээд өгөх үү гэж асуухад. Стаф. Үүнийг үгээр шийдэж чадахгүй болж та. Викир. Тийм ээ. Өөрсдийнхөө байс хүрэгч мэдэхгүй огтоос ийм утгагүй үгс гарнаа лж. Цэргүүд дундаас утгагүй үгс байна гэж хэлв. Викир. Энэ дуу хоолой гэж гайхахад 3 ихэр эгч дүүс. Чи бол ердөөл дорд туслах. Та нарын хэрэгэн зэрэг биднийхээс өндөр гэж бодоо юу? Та нар өөрсдийнхөө байс хүрэгч мэдэхгүй байна. Викирийн урд Middleborough, Lowborough, Highborough гарч ирэв. Highborough. Тэр бол Баскервилийн бэлэг тэмдэг. Үүнийг бидэнд таатах хэм хэлэхэд.
Викер тэднийг хараад миний бухимдал 2 дахин нэмэгдлээ гэж бодов. Инхүү энэ хэсэг дуустдаг. Энэ удаагийн Part Mine инхүү дуусаж байна. Лайк дараад, Softman subscribe хийж биднийг дэмжихээ мартаваа. Дараагийн бичлэг хүртэл түрүү иштэй.